Бид дэлхийн жишигт хүрсэн орчин үеийн чанартай эмнэлгийн эмчилгээ үйлчилгээг нутагшуулах, иргэдийнхээ эрүүл мэндийг сахин хамгаалах, гадаад эмч нарын чанартай эмчилгээ оношилгоог эх орондоо авах боломжийг бүрдүүлэхээр ажиллаж байна. Манай эмнэлэг лабораторийн болон багажийн шинжилгээ, байгууллагын нэгдсэн шинжилгээ, судсан дотуурх оношилгоо, ангиограф, эмэгтэйчүүд чих хамар хоолой, гоо сайхны болон бүх төрлийн ерөнхий мэс засал, амбулаторийн тусламж үйлчилгээ, дотор мэдрэл, мэс засал, сэргээн засах зэрэг хэвтэн эмчлүүлэх тасаг, уламжлалт сэргээн засах үйлчилгээ, нэгдсэн оношилгоо шинжилгээг манай эмнэлэг өндөр түвшинд үзүүлж байна. Түүнчлэн өвдөх түнхний хиймэл үй суулгах мэс засал, дурангийн хагалгаа болон үений тарилга, гэмтлийн дараах нөхөн сэргээх мэс засал болон спортын гэмтлийн мэс заслын тусламж үйлчилгээ дүрс оношилгоог манай чадварлаг эмч нарт даатгаарай. Бид үйлчлүүлэгч бүртээ чин сэтгэл чанартай үйлчилгээг зориулах болно. Сом Медикал нэгдсэн эмнэлэг.